Balcan Zarek. Садмын чин зэрэг чин бүрмш чин зэрэг а ойлголт ерөөхдөө авлаа да хөрлөө батар сайдын үйлчлэгчэд а тэгээд дотоодын борлуулагчид ажилхан одоо нөөцөс чөлөөлөгдөх юм байна гэсэн ийм одоо ойлголт бол авлаа. Ийм одоо бас чиглэлээр энэ хууль гарахаар болов байгаа бол одоо бас энэ хуулийг дэмжиж байна. Хоёр дахь асуудал нь энэ жил өвөлжилт нэлээд хүндрэх нь ээ. Өвөрхангай аймгаас одоо маш олон мянган малчид гадны аймаг отороор явж байгаа. Тэгээд хөдөө аж ахуй сайдаас энэ ноторчдыг хөөж туухгүй байх талаар тодорхой хархамж аваач гэдэг юм асуудлыг намарч ярьж байгаа. Тэгээд эхний ээлжинд бас зөвхөн отрын бүс нутагт өвөлжиж байгаа отрчдыг хөөж туухгүй бай гэсэн шийдвэр гарсан. Энэ бас яг өрөөсгөл болсон байна гэсэн энэ одоо шүүмжлэл сандыг мань хүлээж авт нийт одоо нутагт за отрын бүс нутгийн асуудлаар чин зэрэг сайд орнуудаас асуулт талархламаас илэрхийлж байна. Хоёр асуулт байна. Нэгдүгээр асуудлын цаг хүндрэхлээр л одоо дандаа ингэж нүүсэж ярих юм аа. Мэд цагаан сайд. Ер нь цааштай бүс нутагт орон нутагт нүүсэж ялыг бэлддэг байх одоо талаар танаа яамаа ямар дөрөвтэй арах юм жаах вэ? Энэ жил өвөлжөлт одоо хүндрэхтэй холбоотойгоор Өвөрхангай, Баянхонгор, Дундгов, Говьтай аймагуудаас 40 мянган тонн мах одоо үйлдвэрлэх юм одоо чиглэл гаргасан. Энэ одоо мах бэлтгэл байна одоо ямар одоо үр дүндээ байна вэ гэдэг талаар энэ хоёр асуудалтай төвч одоо бас хариулт авъя. Мөнцхан сайд 82. Чиндэр гişэд асуулт надаар хэлээ. За отрын бүс нутагт засгийн газрын тэмдэглэл бол отроор явж байгаа бүх малчтад хамааралтай хөөж дуухгүй байх. За тэгээд эх 4 сарын 1-ний дотор одоо тухайн отроор очсон газраас гарах гэсэн утгатай гарсан. Отрын бүсээр гэж хараагүй. За өвс төжилийн үед бид нар энэ хуулийн төслөөр бүх төрлийн төжилийн үрийг чөлөөлж өгч байгаа. Ер нь бидний тарил ургамлыг дэмжихгүй бол улаан бодоон тариалтанд бас сүргээр нөлөөлөх ийм төлөв байдал харагдсан. Энэ жил бол улаан бодыг хураагаад боловсруулаад англиад ингээд урлын өдрөл өгөхөд нэг зах зээл дээр 700 орчим мянга байдаг. Энийг зүгээр шууд хадаад фрэзлэ зарахад одоо 1,500 мянган төгрөгийн ашиг болж байна. Тэгэхээр бид нар энэ улаан бодын үйлдвэрлэл хүнсний байдал байдлыг хангахын тулд энэ өвс төжилийн бүх төрлийн тариалыг дэмжиж ажих хэрэгтэй гэж үзээд эндээс бид нар энэ хуулийн төслөөр энэ бүх төрлийн төжилийн үрийг чөлөөлж өгч байгаа. За тэр өвөлжөлт хүндэрч үзэхгүй аймагуд дээр явж байгаа мах бэлтгэлийн ажил 40 мянган тонныг тухайн 6 аймагаас бэлтгэх ёстой. Одоогийн байдлаар өгсөн гэрээ хийсэн компаниудын мэдээллээр хамгийн сүүлийн байдлаар 16 мянган тонныг бэлдээд явж байна, бэлтгэл явуулж байна гэж хариу өгсөн байна. За ярил. За одоо эрхэм гүшүүл усан цэрэнгийн хамглаа.